Эрхэмлэгчтэй бид бүхэнд УМГийн 100 мод цумын 4-р багийн малчин Бат эртний хотод хүрэлцэн ирээд байна. Сайхан хаварч чинь үү? Оо сайхан, сайхан хаварч. Өвлжөө хаварчаа тавлаг уу? Өвлжөө хаварчаа тавлаг тавлаг. Сайхан тавс. Өвлжж байна. Ачаад байхад танаа мал төлөөд эхэлсэн байна те. Ер нь жилдээ хэд орчим төл мал хүлээ авдаг вэ? За, хон яманыс нэг 100 гаруй мал төл хүлээж авдаг. Төл мал хүлээж авах үед их ажил ундрддаг да. Их ажлын үеэр хантайгаа хоёулахна байна уу? Туслах мал чаа авж байна уу? Туслах мал чаа аваагүй юм дэ. Хоёулахна мал төллүүлж малдаг хоёулаа. Мал чуханыг хаанаас өвлж авсан бэ? Ханиас суралцж байна уу? Эцэгхээс өвлж авсан уу? За, мал чуханыг ханиас яасан. Өвлж суралцж авсан. Манай ээж аа болоод мал чуу хүмүүс биш. Малын ашиг шимэг дагаад 20 гаруй жил болж байгаа. Ер нь малчин сайлчин бүсгүй нэг өдөр яаж өнгөрдөг юм? Өдрийнхөө ерөөсөө ихэнх талыг л малтайгаа малынхаа хашаа дотор л өнгөрөн дөө. Өглөө хэдэн цаг? Өглөө 7-оос эхлээл тэгэл өдөрж өнгөл үргэлжлүүлчихдэг дээ. Өдөөний ачилчд ерөөсөөр барагдахгүй. За би юу яаж пэрэм дээр үнээ садаг байсан. Тэгээ төлөвлөгөө норма хамгийн түрүүнд эхэлж биелүүлчихэд тэгээ 9 сард ихэр төлөвлөгөөг биелүүлээд сайн зүйгээ даваалаа биелүүлээд өгчдөг байсан. Ер нь одоо маллагатай хэсэлүү пермерийн ажих уу илүү үр өгөөжтэй байна гэж яриад байгаа шүү дээ. Энэ ихэр зөв бодлого вэ? Пермерийнх нь зөв зөв. Сайн зүй юу нэ арай л өөр шүү дээ пермерийнх чинь. Нөгөө малын тоонд ч чанарт анхаарна гэдэгтэй ер нь үздэх үү? Танаа яг аль өрхөө хэвд бол малынхаа тоонд анхаарч гинүү чанарт анхаарч. Чанарт л анхаарна шүү дээ. Нэг тоонд л анхаардаг чанартаа анхаардаг. Яагаад тэгж бодов? Чанартай байх мал ашигтай. Сүү сайлдгаал мах цахан бол чанартай мал арай л өөр. Тэгээ цөөх мал чинь бэлчиж бэлчээл мэлчээд энэ царай идэж уусна арай өөр харддаг шин. Сүүлийн үед бас хургийг яг бордоод махын тагцалд гаргах тийм бодлого хэрэгжээд эхэлчлээ тий. Энийг та дэмжиж байна. Энийг бол дэмжиж байгаа. Тэгээ манайх бол одоо хондон тийм хургийг бордоод зарж яасан юм байх. Бодлоос л үзье гэж бодож байна. Бодож байгаа. Мал ер нь хідэн төрөл дээр тоотлогоо нийт төртэй. Тоотлогоо 200 гаруй нийлээд 200 гаруй толгой мал байгаа. Дөрвөн төрөл дээр нь төсөж байгаа даа тийм. Үр хөвгтөнд ер нь малчин болох тийм бодол байна уу? Та хоёроос ашиг шимхүртэй малчин болоё гэж байна уу? Арай өөр зүйл яаж байна уу бодож байна уу? За эднэр бол тийм яг матан бодё гэсэн хөвгтөл зөөхөн. Витэр бол ямар ч бас нэг нь мал малчин болгоно гэж бодож байгаа шүү дээ тий. Залуу малч таны нутгаар ер нь хэр их вэ? Тойроод минь одоо залуу малч ихтэй болцсон байна уу? Одоо энэ ара өрөөч дандаа залуу малч хөвгдүүд малчин болцсон байна шүү дээ. Билчээрийн даац хитэрсэн хэр мэдэгдэж байна? Ер нь малыг болж өгвөл хавар намартаа өвөлдөө нэмэлт тижээлэр хаолж байна тий. Тий. Одоо энэ авж үлдсэн хэдийг юм бол дандаа тижээлэр. Үс тос тэгэл нарийн юугаар ногоон тижээл мижээл хэвг мэгээ тижээж авч нөгөөд үл гайгүй шиг бэлчээд явуулч бэлчээр ярээ. Энэ жил өвсний өн өндөр байна гэсэн шүү дээ. Үс ер нь сүулт өвөл худалдаж авсан нь намар бэлдчихдэг үү? Намар мэд 3-4 юу үс юу банкагаар өвс авсан. Гараа дандаа хатаж авсан өөрснөө. Одоо тэгээ тэрнээс хойш саяхан нэмж авсан. 31-ээс үс нэмж авсан. Яг сүү мөн малчин эмхтэй сайлчин эмхтэйчүүд үнээхээ сайха болчлоо, малаа сайха болчлоо, цагаан хэдэ боловсруулахаа болчих гэж яриад байгаа шүү дээ. Энэ ер нь хэр үнэн бай? Таны хувьд цагаан хэдэгээ ер нь тогтмол боловсруулж байна? Тогтмол боловсруулж шүү дээ. Зуны цагт бол тийм зун намрын цагт. Тэгээд ямаага сагаад ээзгийн мэдгийгээ сэргэж авна. Малын түүхэд махан бүтээгдэхүүн, сүүн сүүн бүтээгдэхүүний борлуулалтын зохицуулалт ямар байна? Төр засаг баг сумын удирдлагууд дэмжиж байна. Дэмжиж байгаа дэмжиж байгаа. Малын түүхий идэх юм уу? Үнэн ханшин их юм уу? Сүү сайлны үннийг бол яг л юугаа өчтдгийн зах зээлийнхаа үнээр тэр нь бол борлогдож байна. Сайн сайхан борлогч нь уу? Манай багийнхад эдрэх дэмжиж тусалдаг. Эрхэм үзэгчдээ бид бүхэн Төв аймгийн 100 мод сумын 4-р багийн малчин Бат Эрдэнэ хотноос Гэргий Чимэд Цэрэнтэй ярилцлаа.